Улсын их баяр наадмын мэндийг үзэгч та бүхэндээ хүргэе. Манай VIP Talk ярилцлагын нэвтрүүлгийн баяр наадамд зориулсан тусгай дугаар эхэлж байна. Манай энэ удаагийн хүндэт зочноор Монгол Төлөвтний 100 эрхэм болон Монгол Төвчөө төслийн санаачлагч, продюсер Пүр Учрын Анужин оролцож байна. Танд баяр наадмын өдрийн мэндийг хүргэе. За, наадмын сайхан мэнд хүргэе. Баярын өдөр бидний урилгыг хүлээн авч хөрөлцөн ирсэн танд хамгийн эхлээд баярлсан талархсанаа илэрхийлье. Баярлалаа. Би өөрөө хүмүүстэй ярилцлага хийдэг хүн. Тийм учраас ярилцлага хийнэ гэдэг бол зүгээр нэг асуулт асуугаад хариулдаг ажил биш. Зарим тохиолдолд бүр ингээд ярилцлага хийгээд босход ингээд нэг нөө тамирчин хүн бэлтгэл хийцэн юм шиг тэгж ингээд ясны хөлс тусалсан үеч маш их байдаг. Энэ ажлыг ойлгодог болоод тэрүү хийдэг болоод тэрүү ер нь ярилцлагын нэвтрүүлэгт орохоос би халагдаг. Гэхдээ наадмын ийм сайхан гэгээтэй дугаар гэж надад анх урилга хэлэхдээ хэлсэн учраас бас энэ төсөл танаа явж байгаа энэ нэвтрүүлэг нь өөрөө надад бас их тийм сайхан гэгээтэй санагдсан учраас бид уртаа урилгыг хүлээн авч хүрч ирлээ. Манай VIP Talk ярилцлагын нэвтрүүлэг маань нийгэмд үлгэр дуурайл болж байгаа хүмүүсийг урьж оролцуулаад тэднэрээ дамжуулаад нийгэмд бас эрэг зөв зүйлийг түгээх үлгэрлэх зорилготой ийм нэвтрүүлэг байгаа. Тэгээд хамгийн үлгэр жишээ эмэгтэйчүүдийн хамгийн том төлөөллийн нэг гэж таныг баддаг учраас нэвтрүүлэгтээ ингээд баярын дугаартаа хүндэтгэн өрсөн байгаамаа. Тэгээд хоёлаа эхлээд баяр наадам болж байгаа учраас баяр наадамтай холбоотой зүйлээр яриага эхлэе гэж бодож байна. Тэгэхээр таны хамгийн сэтгэлд хоногшсон хамгийн одоо гоё наадам хизээ байсан бэ? За, нодлон жил билүү телевизээр нэг нэвтрүүлгийн голоор илүү гарч исэн Лагва хөтөрийн нэг шторк байна. Би нэг улаан дээлтэй Лагва хөтөр ингээл нэг зэлэн дээгүүр хоёлаа алхаад тэр зургийг, тэр дүрсийг харсан надад их сайхан санагдсан. Яг нэг тийм наадмын нэг тийм сайхан мэдрэмж надад мэдрэгдсэн. Гих мэдчлээ. Ер нь нэг тийм сайхан адуутаага. Тэгээд нэг юм дэлгэр сайхан зурагт телевиз асаахад гэл нэг морь бүх тайлбарлсан тэр дуу хоолой. Тэгээд нэг хүмүүсийн нэг бие биендээ урайлах нь найрсаг болчихсон. Бүх хүн монголоороо амсгалчихсан. Тэр нэг Монголын бахархал бүхнийг Монгол хүн цээжиндээ тээчихсэн тэр мөч бол надад үнэхээр гоё. Тэгэхээр яг тэр наадам, энэ наадам гэж онцлохоос илүүтэй тэр бүхэн бүрдсэн мөч бүхэн л надад гайхамшигтайгаар тод үлдсэн байдсан байна. Тэгээд манай аав хоёр одоо ч наадмын хуушураа ярьдаг. Тэгэхээр ерөөсөө Монгол хүн бол наадмаар, наадмын хуушураа идэх гэдэг нэг хоёр зүйл холбоотой байгаа гэдэг юм даа. Тэгэхээр би бас дуртай ямар ч юм ясаалгаад төвцөнгөлд хүрээлэн тойроод наадмын хуушураа идчихэд тэгэл наадам болсон юм шиг тийм мэдрэмж төрдөг. Наадам сайхан, үнэхээр сайхан. Наадамтай яалтчг бол сашгүй холбоотой зүйл бол бидний бахархаж өмсдөг дээл, гоёл маань. Та бас дээлний нэлээд өндөр соёлтой, дээлээ өөрөө загварын зохиодог, зарим нь уралдаг гэж сонсч байсан. Ер нь хичнээн дээлтэй бэ? За, надад бол хэдэн зуун дээл байгаа. Тэг яг би тоог нь гаргаагүй. Дээлний соёл бол хаа байсан 19 10 настайгаас эхэлсэн миний хувьд. Тэгээд дээлийг бол маш эрт өмсөж сурсан. Тэгээд 9 10 дугаар ангид байхад бол цагаан сар болохоор дээл өмсдөг охин бол байхгүй байсан миний тэр үед. Тэгээд тэр үед бол ингээд өвөл дээл өмсөд бүслээд явдаг. Хорвон доторта дээл өмсөд 9 10 дугаар ангида. Бүр тэр жоохондоо бол Япон улсад тэр үед чинь социалист нийгэм. Тэгээд энэ социалист нийгмийн хөөгтүүд Японд явах болсон. Тэгээд тэр үед нөгөө үндэсний хувцас өмсөх ёстой гэж хачин уран дээл юм, ягаан дээл. Тэгэл одоо хошмог гэд нэр гэсэн хачин сайхан ойдльтай дээл ингээл өмсөөл яг одоогийнх шиг энэ бүсээ ингээл нарийнхан бүсэлж эндэн зангидаал ээжэрээ бүр заалгаал. Тэгэл очоод Монгол дээл өмссөн хүн ингээд нэг хоошин дээлээ эндээс нэг татчихдгийг шүү гэл манай ээж зааж өгөөл. Тэгэл цих сууд гэж шүү Монгол дээл өмсөхөр. Тэгэхээр одоо ямар ч би их гоё харагддаг гэл их жоохон хүүхдэд Монгол дээл өмсөх тэр соёлыг зааж өгч исэн байна. Тэгэхээр эндээс болвол сайн аав ээж одоо тийм өв соёло зөв
тээж ирсэн тэр гэр бүлийн хүмүүжлэл надад их нөлөөлсөн. Тэр цагаас хойш ингээд бодох юм бол надад одоо маш их дээл их одоо өөрийнхөө настай харьцуулбал маш их хэмжээний дээл байна. За сүүлийн үед бол телевизээр Монгол төмний хайртай хүмүүстэй тэр дундаа одоо Ахмад Урд Алтан Үе хийх бүтээхээ хийцэн одоо түүхээ аль хэзээ одоо ингээд мөрлөөд бүтээсэн хүмүүстэй ярилцахад бол өөрөө ирэхгүй нөгөө нэг тийм одоо энэ үгийг хэлэх нь таагүй байх. Гэхдээ нэг тийм шалдар болдор хувц өмсөж хахаар сайхан нэг юм тулхтай дээлэн өмсөд суух нь бүр дотроосоо тэгж зөв юм шиг санагддаг байсан учраас маш олон сайхан дээлэг урлаж өмссөн. Өөрөө нөгөө загвар бүтээх дуртай. Тэгэл энэ өнгөөр яг энэ торгоор яг энэ загварыг хийчүүл гэнгээ шатаад идэг байхгүй юу? Тэгэхээр нэх дугааруудад зориул чинь хувц хийсэн биш. Би өөрөө асар их дуртай учраас ингээл маш их дээл бүтээсэн байт юм байлээ. Тэгээ би бол дээлийг ойх гэж хэлэхгүй. Миний хувьд бол миний өмссөн дээл бүхэн бүтээл байдаг гэж би боддог. А энэ бол яг уу миний хувьд маш сайхан дурсамжуудыг агуулсан. Одоо миний оюун санааны бүтээлүүд юм да гэж би боддог. Дээлний маш сайхан цуглуулгатай. Тэгэхээр дээл чинь өөрө бас манай ёс уламжлалаас гадна бас ингээд хүмүүжлийн юм яваад идэхтэй. Дээл хувцыг эвхэхээс хүртэл тэг буруу эвхэнэ гэж байна, тэг зөв эвхэнэ гэж байна. Дээлний захыг доош нь харуулахгүй гэл бас л соёлын маш том мөв тий. Үндэсний юм бүхэн чинь л хүний хүмүүжүүлж байгаа юм байна. Ер нь уламжлалт юм бүхэн чинь. Хувцыг зүгээр эгэлдэрлээд хаях, хувцыг өмсөж амьлуулна гэдгийн хооронд ялгаа бий л дээ. Зүгээр нэг ингээд өмсөд хувцсны гол мэт харагдах, юу ч хэл өмссөн тэр хувцаа ингээд амтай болгоод амьлуулаад өмснө гэдэг хоёрын хооронд бол асар их ялгаа байдаг гэж хувьдаа бодож авдаг. Та тэгэхээр улам урд урдынхаас илүү тийм аз жаргалтай байгаа ч юм уу, танд нэг тийм баяр төвөл явдал тохиолдсон уу? Эсвэл бол таны амьдралын хамгийн аз жаргалтай мөчүүд энэ цаг үед тохиож ийн үү? Таны ингээ харцнаас одоо байгаа байдлаас ингээл нэг тийм аз жаргал мэдрэгдээд байна л да. Ямар сайхан. Хүн ер нь юм үсхийн хэрэг, үзэж туулахын хэрэг өөртөө аз жаргалыг бүтээж чаддаг болд юм байна гэж би сүүл үед боддог болсон. Ямар их шахаас, ямар их сорилт тэр хүнд тулгарна. Төдий чинээ тэр хүн аз жаргалаа цэгэнж, үнэлж, одоо буй байгаадаа талархах сэтгэл маш ихээр төрүүлд юм байна. Тэр хүчин зүйл чинь. Тэгэхээр магадгүй өнөөдөр би нэг тийм амар амгалан аз жаргалтай байгаа бол би энэ сорилт шалгууруудыг маш сайн давсных, дээрэс нь өөрөө өөрийнхөө байгаа бүхэнд би талархдаг. Одоо бүр тэрийг одоо сүүлийн үед өнгөрс ингээ зүрж өнгөрөх хүн бүхэнд хэлмээр байгаа шүү дээ. Танд өнөөдөр үр хөөхд байна, элэг бүтэн байна, мөр бүтэн байна, ажил төрөл байна. Юунд урваж явд юм бэ? Зүгээр л байгаа зүйлд баярлалаа гэж хэлмээр. Тэгэхээр надад магадгүй надаас мэдрэгдэж байгаа тэр зүйл бол би бүхэл зүйл талрах чинь яг үндэ хэлэхэд. Тэр байтугай одоо хүнд яаж хүрэхийг би мэдэхгүй байна. Тэгтээ надад илгээсэн тийм амаргүй даваанууд ч гэсэн надад аз жаргалтай байх тэр хаалгыг нээсэн гэж би боддог. Өөрийнхөө хүчийг, өөрийнхөө үннийг хайж эхэлтэм байлээ хүн яг тийм үед. Ер нь хэр нээлттэй хүн бэ? Миний анзаарч байгаар бол хөл мэдээлэл өгж байгаа ярилцлага нэвтрүүлэгт орж байгаа байдлыг харахад бас гайгүй нэлээд нээлттэй амьдралынхаа тодорхой зүйлсүүдийг нэлээд дэлгэрэнгүй ярьж байгаа харагддаг. Би маш нээлттэй хүн. Ер нь бол хүн хандаад тулаад ирэхэд бол би маш нээлттэй. Яг энгийн үед бол би бараг эсэргээрээ тийм хөвгчлөлтөө хөвгчих юм баггүй юу? Ер нь бол тэгээ нөгөө хийж байгаа ажил маань өөрөө надаас маш их өөр зүйлийг гэдгиймүү дээ одоо надад нуугддаг миний нэг тийм намлаг одоо юу гэдгийг тийм хэсгийг шаардж ирсэн учраас тэр хэсэг нь л илрээд исэн гэсэн үг л дээ өөрөө одоо энэ нэвтрүүлгүүдэд хөргүүдэд те. Гэтэл яг ингээд манай герт очихоор хүмүүс ингээд гахад байдаг байхгүй юу? Оо гэдэсгүй амьдрал дээр уулзахаар байна. Чи хөвгч шахуу юм байсан юм биш үү гэдэг байхгүй юу? Тэгэхээр би бол амьдрал дээр яг л тэр аав ээжийнхээ өгсөн уугуул хүмүүжил нэг тийм хөвгтөрхөө зангараал байдаг. Харин ажил төрөл хийхээрээ
ерөөсө тэр дүр байхгүй болчихдаг гэсэн. Ерөөсө л ингээл нэг тийм шийдэмгий, зарчимтай хүн амир болчихдаг гинэ. Хүн ингээд нэгээд байхаар болчихдаг гэж. Тэргээ би өөрөөсөө анзаардгүй. А ерөн зүгээр ингээд амьдрал дээр бол нээлттэй, хөвгтөрхөө тийм нэрстэй. Хөвгөлтэй хүн байхгүй юу? Ямар сандал миний зарим нэг таньдаг хүн цингийн чоо хөтлүүл гэдэг. Тийм үү? Би яг ингээд ярьж байгаа юм өмнө өөрөө дандаа тийм хүний нэг төрхсөн аля марцын юм л ярьж явд юм байна. Нэрээ та тэгвэл бас нэг хошин шогийн мэдрэмж өндөртэй байх нь тий. Мэдрэмж эднэрийн мэдхгүй зүгээр л би ерөнхийдөө л тийм аляд бол тийм хүн байхгүй юу. Ингээд дандаа тэг бас нэг аюултай юм би нэг энийг хэрэг цогсдгүү. Хий цаая бүр ингээд тест янз бүр хинэдэг. А тэгээ ерөнхийдөө ингэж байгаа марцан. Тэгэл тий алялж малялж ингээд явж идэг. Тийм тэг өнөөдрийг хүртэл цэнхэр дэлгэцээр яг миний тэр байдал гарах тийм завшаан байгаагүй л дээ. Би ч одоо тэр сайхан хүмүүстэй явуулаа л юм уу? Ацгүй л ингээ алиалаа л энийгэд ах тийм боломж юм байсан уу, үгүй байсан уу гэдэг бол тустай асуудал. Тодорхой цагт, тодорхой хугацаанд тэгээд яг тодор камерын өмнө тэдэл хувцас өмсө тэр том хүмүүсийн өмнө хүндэлтэй хандахаар бас тэр гэртээ байдаг, энгийн амьдрал дээр байдаг ануужин гинт хүрэх гарахгүй л ах л да тийм. Хүн чинь маш олон одоо сэтгэлийн хэмнэл тэгээд маш олон тийм одоо юу хэлмэр юм дээ хүмчин завхтаа нэг царайтай, баярлахтаа нэг царайтай, ажил албаа хийхдээ нэг царайтай тийм ээ. За түнний өмнө ингээд явхтаа төв царайтай гэдэг юм уу? Энэ бол ерөөсөө хүнд байдгал зүйл шүү дээ тийм ээ. Уйлахтаа чинийгэл уйлдаг, ажлаа чинийгэл хийдэг энэ бишээ. Хүн чинь угаасаа сэтгэлийн төрөл бүрийн долгигчлэлээр байж байгаа болохоор хүнд бол маш олон тийм эмоц байж байгаа шүү дээ. Харин тэр нь аль нь хаана вэ гэдгэл хүний ухаан байх л да. Би гэртээ ийм байдгиймаа гэл ингээл удмаар тэгэл гүгэл явал бас яах ч байсан тийм биз дээ. Тэгэхээр олон дүр гэж бол би ярьсангүй. Олон сэтгэлийн долгигсэл тэгээд л одоо хүмсгөө зангидах, үрчих, уурлах одоо юу ийс байх втэ хүний амьдрал би тэрийг л туулж авч байгаа энгийн хүн штэ. Би харин саяхан нэг инээдтэй байгаад хүүхдүүдээсээ уучлахгүйгээ төчгтөр. Би өөртөө нэрээ маш буруу нэг юм бодчихжээ гэсэн чи заа гэж сонсгоо та хоёр сонсөй гэнэ. Би та хоёрыг ингээл ширүүхэн загинчул таамаага бодох юм байна гэж бодоодсэн чи буруу бодсон байна тий гэсэн чи тийшлэг хэлээлээсэн штэ. Загин чирүүлэл ахарч хөө улам маягаал улам юма мартнуу гэхээсэн ш хиний үхэд сайн байх втэ. Харин тэгэл таныг гайхаад исэн гинэ. Тэ намайг ч өөртөө уучлаарэ. Би одоо буруу бодож исэн байна. Бид ихгүй. Бидний үед болохоор хүүхдийг загинчаар хүүхэд сайжраад идэг байсан байхгүй юу гэсэн. Аа бас өвөрмөц үеч тий. Тэгэхээр гих мэдчлийн яриа яриад өдөр өнгөрч штэ одоо. Гих мэдчтэй ингээл хүний амьдралд олон юм байгаа. Тэгэл тэр бүхнийг туулаад туулсан чинээгээрээ ухраад явж байгаа эгэлж ирийн л монгол хүн шүү дээ. Тэгээ яг үзэгчд зарим нь яг тэр нэг нэвтрүүлгээр гарч байгаа өнцгөөс нь бас төсөөлөх явдал төнг байдаг л та тийм. Тэгээ тэхинж буруу биш. Ерөнхийдөө эфирээр хүн ч бас хөөр гардаг, өсөж гардаг шүү дээ. Бид нар ч байгаагаасаа ингээл 4-5 аваржоол, томжоол ингээл гардаг. Зарим ч бараг амьдрал дээр тар өө гэх жишээ тийм шүү дээ. Ер нь тийм тиймэрхүү юм. Тохиолдож байж тээ. Тийм зөндөө тохиолддог. Тэгэхээр та аливаа зүйлийг нэлээн гүн бодож, гүнзгий ойлгож одоо нэг үг хэлэхдээ үгийнхэн агуулгыг бас тайлбарлаж ер нь аливаа зүйлийг агуулгах талаас нь их хардаг юм шиг нэг таны ярьж байгаа нэвтрүүлгүүд, лайвуд гэл ер нь зүйлээс ажиглагддаг л да. Тэгээд тийм учраас би тантай уулзвал хэрвээ тантай нэвтрүүлэгт урагдаад ирэх юм бол Монгол хүний мөн чанар, хүн чанарын талаар өнөөгийн монголчуудын талаар ярилцъя гэж бодсон. Тэгэхээр тийм. Тэгэхээр та яг Монгол хүний мөн чанар, хүн чанар яг энэ цагт ямар байна гэж бодож байна? Би нэг нэвтрүүлэг гэдэг үнийг төсөл хийх гээд бэлдэж байгаа. Тэр юу вэ гэхээр Монгол хүний identity гэдэг сэдвэр. Яг Монгол хүн гэж өнөөдөр ямар чанартай, ямар хүнийг өнөөдөр Монгол хүн гэж хэлэх вэ? Би өөрөөсөө ч ихсэн асуудаг болсон. Магадгүй би өөрөө Монгол хүн бийж яг ийм хүнийг Монгол хүн гэж хэлнэ гэж би хүртэл хэлж чадахгүй ийм цаг үед ирсэн байна. Гэтэл би Япон хүнийг бараг томьёолчих واخа.
өөр бас чамгүй одоо олон цөөн биш үндэстнийг би тодорхойлж магадгүй. Яа наад бол чи ийм хүмүүс шүү. Ийм мөн чанартай, ийм голтой гэж харин өнөөдөр Монгол хүн гэж химбэ? Нөгөө л яриад идэг байсан гүндүүгүй ямар ямар юм бэлээ. Тэгээд шаагуу зочломтгой одоо нүүдэлчин яг энэндээ бид нар амьдарч чадчихжээ нү өнөөдөр. Бид нар тэрийг аль хэзээ миний бодлоор хинхийн хөөгд гээгээ туучихсан юм шиг. Тэгсэн хэрнээ хүнд хэлэх болохоор хамгийн сайхан гүндүүгүй юугүй гэл ярьдаг. Яг ямар чанартай хүнийг монгол хүн гэж хэлэх вэ гэдэг дээр улс төмнөрөө бодох цаг болсон юм шиг надад санагдчиха. Харин монгол хүний уугуул чанар юу вэ? Суугуул биш уугуул гэдэг дээр бас их боддог. Харин тэрийг бодоход миний ингээд магнат тинэж зөх босож нуруу тинэдэг. Энэ юу гэхээр монгол хүн бол тасн зөгцөх асар өндөр чадвартай. Одоо ямар ч нөхцөлд дасаж зөгцөөд одоо тухайн зүйлд маш хурдтай тархин ажиллаж тэр зүйлийг одоо хий гэж хичээх юм бол монгол хүн ирмэлцэх юм бол монгол хүнд хийж чадахгүй зүйл байдаггүй. Энэ бол ерөөсөө л бидний түүхийн түүхэнд гардаг түүхнээс ойлго түүхээс ойлгож болох ийм л том чанар юм байлаа. Тэгэхээр монгол хүмүүс бие биенээ хайрлаад дээрэс нь аливаа зүйлийг зориул зориод тууштай байвал бид бол агуу хөвгөлтөлтөй артдан би түүнд итгэж явдаг. Тэгэхээр монгол хүн бол монгол хүн болж төрсөндөө энэ алга дарамхан газар энэ хоёр их гүрний дунд тусгаар тогтноод ирсэндээ энэ монгол хүний л ухаан штэ. Нарийн мэдсэн ухаан штэ. Өөр юу юм бэ? Тэгэхээр энэ гайхамшигтай зүйлүүдээрээ бид бахархал ёстой. Тэр дундаа өнөөдөр наадмын өдөр энэ сайхан морь, энэ сайхан сур, энэ сайхан бүх, энэ сайхан дээл хувцас, энэ сайхан бүхнээрээ бид нар өнөөдөр цээж дүүрэн бахархах ёстой. Би тэгж л боддог. Тэгэхээр бид нар цээжэд илдээд өөрсдийгөө монгол гэдэг ах биш. Уугуул чанараа нэг сайн тооцч үзээд өнөөдрийн монгол хүн химбэ гэдгийг хоёр дахин, гурав дахин бодож үзээд сэрхэлж чухал байна гэж би бодож байна. Тэгэхээр тийм нэг тодорхойлолт гаргаад тий монголчууд тэр бахархал, ло мөшрөл, монгол хүний мөн чанар, хүн чанар, тэр давуу тал, сул тал монгол хүний мэдээд тэгээ тэрийг бүр ингээд тодорхойлоод бүр нийгэмд ингээд олон нийтэд танилцуулах, тунхаглах хэрэгтэй тий. Тэгээд дараад нь монгол хүний хөгжлийг ярь. Мэдээж хүний хөгжлөөс улсын хөгжил эхэлдэгтэй. Тэгэхээр манай улс одоо хөгжил нь ямар төвшөнд байгаа вэ? Тэгэхээр хүний хөгжил нь хаана явж байна гэдэг нь бол улсын хөгжилтэй шууд холбоотой тий. Жишээ нь Япон бол та Японд сурч боловсрсан, Японыг судалж байсан хүний хувьд бол үнэхээр бахархмаар арт түмэн Япончуудын одоо хөл бомгийн үеэр гаргасан тэр үлгэр жишээ үйлдэлүүд дэлхийн нийтийг гайхшруулж байна тий. Зөвхөн Япон ба бусад хүмүүс гэж яс зүү хүмүүжлэр нь бас дэлхий ярддаг штэ тий. Тэгэхээр үнэхээр агуу ард түмэн та тэр Япончуудын тэр яс зүү хүмүүжил тэр бахархам зүйлээс манай үзэгчдэд ярьж өгөөч. Манай нэвтрүүлэг бас энэ хүндтэй зочдтойг оруулсныхаа оруулсан дээрээ бас зөвлөгөө олох мэдээлэл болох зүйлийг ярэ гэж хичээдэг л тээ. Цаг хилвэл цагтаа байдаг гэдэг юм уу? Альсгүй болвол альва зүйлд чадхаа хилж чадхгүйгаасаа татгалцдаг. Өөрийнхөө химжээ хэрийг аль хүрч чадах уу бас аль хүрч чадахгүй вэ гэдгээ мэддэг тийм ээ. Энэ чанар бол Япончуудыг хөгжүүлсэн маш том чанар. Дээрээс нь Япон хүн хувь хүн бол их том зүйлийг мэдээ гэж тэмүүлэхээсээ илүү энгийн жижиг зүйлүүдийг эхлээд мэдээд эхлээд өөртөө одоо хэвшүүлээд ингээд явах юм бол том зүйлүүд том дүр зураг аандаа гардгаа гэсэн асар одоо нарийн ухаантай хүмүүс. Тийм учраас хадаас хадж байгаа хүн тэг тэгш гэн л хаддаг. Тэр хүний орон зай тэрүүгээр л гайхалтай. Тэрүүгээр амьдралаа бүтээдэг. А түүнээс биш бүх хүн дарга болый, бүх хүн хуйлч болый гэд их сургуулиараа бүгд сагаад байдгүй. Техник мэрэгжлийн сургуулиуд маш их байдаг. Энийг өнөөдөр дэлхийд аяраа мэдчихэж байгаа. Өнөөдөр Монголд тухайн юмыг чаддаг мэрэгчлэлт нь л хэрэгтэй байгаа болохоос биш том том ерөнхий онол ярддаг эрдэмтэд эсвэл дээд боловсралтай сэтгэртэнгүүд би бол илүүцсэн л гэж хардаг. Өөрийнхөө орон зайг маш зөв тооцоолж өөрийнхөө чаддаг юмыг оноч хийх энэ чанарыг л монгол хүмүүст зөвлөлж өгөх хэрэгтэй юм болоо гэж бодож сэтгэлээ чилээж явдаг бүр. Тэгэхээр яг таны энэ сэтгэлээ чилээж авдаг зүйлийн талаар би бас ярилцлага бэлтгэжсэн. Тэгэд ер нь бол яг мэрэгжлийн чиг баримжаа
олгох тал дээр манад бол маш тутмаг байдаг. Тийм ч учраас одоо маш их мөнгөөр хохироод дээрэс нь ингээд хоосон диплом өвөртлөөд ажилгүйчүүдийн игнэнд шилжих залуучууд бол бараг 60-70% нэзэлдэг. Тэгээд дараа нь 100 хүчээдэг. Тэгээд эсвэл хүсээгүй ажиллаа ингээд үр дүнгүй хийдэг. Тэр амжилтанд хүрэх хаалгаа өөрөө хаачдаг юм зүйлүүд болдог. Тэгэхээр хүний амьдрал тийм. Тэн та тэгэхээр бас 2-3 сургуулийг дүүргэсэн 2-3 хилтэй бас нэлээд өндөр боловсралтай эмэгтэй тэгээд олон орны соёл сургуулиудыг бас судалж сурж исэн хүний хувьд мэрэгжлийн боловсрал чиг баримжаа олгох тал дээр ер нь яах хэвтан болоо танд бодсон зүйл юу вэ? Хүүхдээ маш сайн ажиллах хэвтан байна. Би энэ тал дээр гаргууд мундаг ээж биш. Тэгтээ би гаргууд мундаг биш учраас мундаг болох гэж ойлгодог болох гэж би хичээж байгаа ээж. Хүүхдээ маш сайн харж судалж хүүхдээ ойрхон мэдрэх хэвтан. Тэр хүүхдэд чинь төмний адил чаддаг юм байхгүй ч зөвхөн тэр хүүхэд чаддаг юм байж л таараа. Тэрийг хэн харах юм? Хэн нээх юм? Тэрийг чинь ээж хүн л нээнэ. Японд яагаад ээж нар хүүхэд гаргачаад ажил хийхгүйгээр ер нь тэр хүүхдийг бүр ингээд баг гарын ганцханд хөлийн дөрөнд хүртэл явдаг юм гэвэл тэр ээж чинь Япон иргэнийг бэлдэж өгдөг байхгүй юу? Зүгээр ангаагаас сууж идэв ерөөсөө биш. Тэгэхээр Монголд болохоор тийм тогтолцоо нөрөө баг хүүхдтэд бид нар маш бага цаг зарцуулдаг. Хүүхдэд ойлгохгүй ээж хүнийг ойлгоё гэдэг ингээд дивж савж гүйснээс энэ нийгмийн маш их юм хүн бос үйлдэлтэй хэрцгий хүнийг хайрладгүй ээж аавынхаа ачмач одоо тийм нарийн ширийн ямиг бүр ярих ч хэрэггүй ийм залуу үе биднийг төрж орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр ээж нар, аав нар энэ хүүхдүүдэд маш сайн ажиглах хэрэгтэй. Тэгээд багш нар боловсролын сайд энэ чи хийх юм биш байхгүй юу? Хүний 18 нас хүрэх хүнийг хүүхдийг яаж мэдэх вэ? Тэгэхээр ээж аав нар анхан шатныхаа энэ үр хүүхдэд чиглүүлэх ажлаа сайн хийвэл хүүхэд алцахгүй. А дээрэс нь Монгол ээж аав нарын маш их алдж байгаа нэг юм. Дандаа их муха хүүхдээ нэгийн нөгөөтэй хүүхдээ хүнийхтэй харьцуулж ярддаг. Тэрнийх тийм бахад чи юм. Энэ бол одоо ээж аавын хизээж хилж болохгүй 6 зүйл гэдэгт ортог юм байна. Энийг бас одоо мэдээд авчих юм бол миний л үр штэ. Ер нь энгийн бодоход миний үр хиний үртэй адилхан байх втэ. Тэгэхэр тэрийг маш сайн бодож үр хүүхдээ маш сайн хүндэтгэж харуул нэг юм төрчил тараа гэж бүр бодогдтук болсон. Тэгэхэр та хүүхдүүдэд ер нь яаж хүмүүжүүлдэг вэ? Арга барилаас асуулцаж. Одоо айхтар хүнтэй хуваалцаад ах арга барил надад байх нь юу л бол тэгтээ яагаад мэрэгжил гэж нэг юм байд юм бэ? Өөрөө АИВ олохгүй бол тэр мэрэгсэн хүнд хандах хэрэгтэй юм байна. За би нэг ийм юм дээр гацаад байна шүү. Гэхдээ зарим үед бол хүүхдүүд аав ээжийнхээ үгийг авахасаа илүү хүндлэнгийн хүн хоёр үг хэлэхэд авчдаг. Тэгэхээр энэ хүний хүлээж авах чадвар, хүлээж авах байдал гэж олон юмыг тооцоод мэрэгжлийн хүнд хандахд ерөөсөө гэмгүү. Тэгэхээр би бол сүүлийн үед яг шилжиж байгаа хүүхдүүдтэй байгаад байгаа учраас мэрэгжлийн хүнтэй би бас хамтарч ажиллаж байгаа. Тэгээд сэтгэл зүйч бол биш. Энэ бол өөрөө яг сургагны яг яаж сайн ээж болох вэ? Яаж сайн аав болох вэ? Яаж сайн хүүхэдтэй болох вэ? Яаж сайн гэр бүл болох вэ гэдэг ийм бүр одоо мэрэгшсэн эмэгтэй байж штэ. Тэгээд Америкт бит хоёр оюутан багтай найз байсан. Тэгээд манай тэр найз ийм гоё ажил эхлүүлсэн байгаа юм байна. Хүн тэгээ хажууд байгаа эрдэнэ мэддэг юм байна штэ. Тэгээд би тэр найзыгаа ийм сайхан ажил эхлүүлснийг мэдээд одоо тэгээд тийм бүр албый ёсоор тийм зөвлөгөө авч өөрийгөө дайчилж хичээж тэр багшаасаа гэрийн даалгавраа авч тэр гэрийн даалгавраа шалгуулж иднэр ингээд явж байгаа. Орчин үеийн хөгжүүдээ 21-р зууны иргэнтэй 20-р зууны сүүл хагас төрсөн би бол бас тийм амар харьцахгүй байгаад байна. Тэгэхээр би өөрийгөө хүлэн зөвшөөрч шүү дээ одоо. Тэгэхээр бид нар энэ аргыг л хэрэглэх нь би зүгээр юм байлээ гэдгийг бас хэлмээр байна. Монгол хүмүүс болохоор хүний дор оруулахгүй гэж хүүхдээ хүмүүжүүлдэг. Япон хүмүүс болохоор хүнд гай болохгүй гэж хүүхдээ хүмүүжүүлдэг гэжтэй. Хүний дор орохгүй гэдэг чинь их муухай шүү дээ. Яг хиний дор, хиний дээр гэж яриад байгаа. Хүүхэн өөрийнхөө амьдралыг өөрийнхөө хэмжээнд сэтгэл хангалуун бүтээх ёстой. Ийм эрхийг хүнд өгөх ёстой байхгүй юу? Заавал хүнтэй өөрийн жишээ харьцуулаад өөрийнхөөрөө ч амьдрч чадахгүй. Хүн өөрийнхөө л хэмжээнд сэтгэл хангалуун амьдрах тэр чадварыг өгөх ёстой. Би жишээ нь хүүхдүүдэд тэмцээн уралдаанд оруулах дурггүй. Яах юм багасаа ингэж юмтай өрсөлдөгч
Тэгэл ингээл уйлж хайлдаг, өөрийгөө муу гэж боддог, сайн гэж дүгэлдэг. Тэгэхэр би бол хүүхдүүдэд тэмцэнээс хол ойлгодог. Аа, хүүхдүүдээ одоо юу гэдэг хүүхдүүдийнхээ хажууд огтхон ч хов ярьдаггүй. Бүр огтхон ч ямар нэгэн төрлийн хов байтугай би хүүхдүүдийнхээ хажууд хүний тухай ярьдаггүй. Миний хүүхдүүд яг хүүхдэрээ. Яг хүүхдэрээ. Миний хүүхдүүдээс тийм цагаасаа эртдсэн айхтар зан, цагаасаа дутсан тэнэг зан гарахгүй. Тэгэхэр бас хичээж явж байгааг юм аа нэг илрэл хүүхэд шиг хүүхдүүдтэй байна гэдгээрээ би бахархаж явдаг. Шанагхан сүү тоо цайг сүлдэг шиг халуун сэтгэлийн дэмэхийн хайр мэт бидний амьдралыг гүйгүүлнэ. Нэгэнт одоо Монгол хүний мөн чанар, хүн чанар, хүүхдийн хүмүүжил гэд энэ сэдв дээр ярьж байгаа учраас хандлагын талаар бас яриа гэж бодож байна тий. Хандлага бол хамгийн чухал одоо хандлагыг ажилд ав гэж ярьдаг. Ер нь хандлага бол бүх юмч гэж бас хэлдэг штт тий. Тэр хандлага төлөвшөл хүний одоо хинбэ хим болох вэ? Нийгэм цаашдаа бие яаж авч явах вэ? Хамт олны донд яаж явах вэ? Яаж амжилт гарах вэ гэдэг бүх зүйл одоо хандлагаас хамаарж байна тий. Таны хувьд хандлага гэж яг юу юм бэ? Хандлага яагаад юм чухал юм бэ? Би хандлагыг бараг хувь тавилангийн асуудал гэж боддог шүү дээ. Яагаад вэ гэхээр альва хүн альва зүйлд ямар хандах нь өөртөө хувь тавилангийн эрэг болчиход байгаа. Хичнээн сайхан юмд эрэг хандж чаддгүй хүн бэ шүү дээ. Бүр яатсан гэмээр юмний мууг, харийн, өөгийн сэвийг харж чадаад байдаг. Яатсан нүд тийм хүнд заяадаг юм. Яатсан мэдрэмж нь дамгаалаа заяачдаг юм бүү мэд. А гэтэл болж буй зүйл бүхнээс хамаг гигэтэйг нь бүр ингэж түүгээд мэдэрчлэг хүн байдаг шүү дээ. Тэгэхээр эн чинь мэдхгүй баг миний бодлоор хүний үндсэн өгдлийн асуудал юм биш үү? Хандлага гэж яг хөө бид нар их тийм хөнгөн чимшиг нэр томьёо яриад байна. Гэхдээ энэ альва зүйлд хүн хүлээж авах чадвар хандах хандлага гэдэг бол ерөөсөө энэ өгөгдөл юм байна. Хүний маш том өгөгдлийн асуудал юм байна. А энэ тал дээр би жишээ нь өөрийнхөө хандлагыг маш эерэг гэхдээ зүв байхыг л хүсдэг. Тийм өгөгдөл надад байх шиг байна. Би яаж ч одоо энэ хүмүүс ингэдэг энэ хүн ийм хүн гинэ гэхээр аа наатах ч юмстай ийм тийм гэдээ ярихаар надад тэгж тэр хүнийг тэгж бодох ухаан хүрдэггүй шүү дээ. Яаж бодож, яаж харахаараа яг зэрэгцэж харж хагаад энийг ярьчих байх. Өөрөөр хараад байна гэх тээ. Би гайхдаг шин. Яаж тэгж хардсан юм бол? А би бол тийм биш. Яаж хийж байгаа л гэгээд энэ арчдаг байхгүй. За надад бол энэ хүн энэ л гайхамшигтай гэж би харж чаддаг. Би энэ өөрийнхөө энэ буян заяанд би баярлж яваа. Тэгэхээр хүн өсөж хөгжихийн хэрээр бас хандлагын дагаад өөрчлөгдөж таны амьдралд хандлах чинь ерс өөрчлөгдөжсэн ямар тохиолдлууд байдаг вэ? Чин миний хувьд бол би ээж болоод миний бүх зүйлд хандах хандлага өөрчлөгдсөн байхгүй юу? Их сайхан асуулт байна. Асуултаар зогсохгүй ер нь хүмүүс бид нар энэ тухайга үе үе тунгааж явах хэрэгтэй ч гэж боддог. Яг ингээд асуухаар зэрэг би бодож ин л да. Хандлага бол яг өөрчлөгддөгөө тухайн үйл явц үдэш туулж байгаа зүйл өсөж урагшлахын хэрээр хүний хандлага бол мэдээж тодорхой хэмжээний өөрчлөлт гарч байгаа. Гэхдээ хүний нөгөө үндсэн чиг гэж нэг юм байдаг үндсэн гол тэр бол амьдрал бүр нэг өөрчлөгдөх нь хаал бол. Тийм тэр нэг зан чанартай холбоотой хандлага тийм. А харин хүн чи одоо жишээ та сая хэлсэн шүү дээ ээж болоод өөр болсон гэдэг шиг ээж болохын хэрээр хүн чи уучруу тий бусдыг энэрэг хайрлах нэгүсэх одоо гүний төлөө амьдарч эхэлдэг тэр хандлага өөрчлөгдөн аа надад их хүчтэй өөр болсон хандлага болвол энэ нэг нийгэм гэдэг юм уу нийгмийн харилцаанд өмнө байсан амьдралаасаа илүү орж эхэлсэн цагаас хойш маш олон зүйл миний хувьд өөр болсон юм байна лээ. Өмнө нь би ч ингээ ээж аваа эрх охин байхгүй юу. Нэг юм хийчихэрэл ээжээ яг ямар байсан гэж ээжээ байцаагаа сонцдог. Ээжээ яг ямар байсан гэл ахин дахин мундаг байсан, гоё байсан, миний охин тэрэн дээрээ ингэсэн гэл яриулах гал хэлүүлэх гэл байн байн ээж руугаа залгаал эсвэл ээжигээ ингээл ээрэл ямар байсан яадаг байсан гэл ээжигээ сонсоод аавыгаа сонсоод дүүргээ уцтаал би тийм байсан. Урмаар ингээл авах гэдэг тийм ааш. Энэ хандлага маань ерс өөрчлөгдсөн юм шиг байна. Одоо ингээл бодохоор
өөрөө өөртөө хүчтэй бай. Тэр хүчийг гаднаас биш өөр дотроос өндрүүл. А өөрийнхөө хийсэн бүтээсэн юмдэр өөрөө хүчтэй зогс гэдэг ийм юм, ийм хандлага надад маш хүчтэй орж ирсэн. Тийм учраас би одоо альваа хийсэн үйлдэл хийж байгаа юм дээрээ ингэдэг нэг юм нөгөө уугуул зан шигэ юу гэж бодож ийн гэдэг ийм болвол асар биш болсон байлээ. А тэгэлээ хүний үг сонсдгоо гэсэн үг биш. Хүнээс дэм хайгаад байдаг тэр нэг хөөрхөн гэмээр юм уу? Тэр зам маань бол бараг байхгүй болсон байлээ. Өөрөө өөртөө л хамт зогс чаддаг болсон байлээ. Зарим хүмүүс ярьдаг л та хувь тавилан гэж байдгүй. Хувь тавилан болол зохиодог гэж ярьдаг. Зарим нь болохоор үгүй ээ хувь тавилан гэж угаасаа байдаг. Цаанаасаа л зарим зүйл болдог гэж ярьдаг. Би бол яг хувь тавилан байдаг гэдэгт итгэдэг хүн. Тийм. Тэгэхээр хувь тавилан гэж та их ярьдаг. Тэ хувь тавиланд итгэдэг. Тийм. Яагаад ер нь хувь тавиланд улам их итгэх болсон бэ? Хувь тавилан зохиочдаг юм бол биш байхаа энэ. Хувь тавилан гэж бол асар том хүний өгөгдөл байдаг. Тэр хүний ухааны цараа, сэтгэлийн цараа, тэ оюуны цараа гэд олон цараа бол эцэг ихээс ямар ч маргаан байхгүйгээр гений хувьд энэ бол өгөгдөж байгаа өгөгдөл. Шинжлэх ухааны талаасаа бол энэ гений уламжлал байж магадгүй. А бэлэг талаасаа буюу монголчуудын тайлбарлаж байгаа талаасаа бол энэ хувь тавилан өгөгдөж байгаа зүйл ахгүй. Хүн өөрөө эс хүссэн ч өгөгдсөн өгөгдлийг хувь тавилан гэж нэрлэж байгаа. Харин энэ хувь тавилан дээр дүлэх үү, доор дүлэх үү гэдэг бол яг одоогийн ануучнд байгаа торгон боломж их. Энийг бол өгөгдсөн өгөгдлийг өнгөлүүл дээшлэн гайхамшигтайгаар дээшлж болно. Өгөгдсөн өгөгдлийг шалтаа арчаад тайчвал гайхамшигтайгаар доошлж болно. Тэгэхээр өгөгдөл бол зайлшгүй байдаг. Энэ өгөгдлийг үгүйсгэж байгаа хүн бол мэдхгүй ямар нэгэн зүйлийг гүнзгий судлах, унших, магадгүй бусдыг сонсох хэрэгтэй гэж магадгүй. Тэр хувь тавилан гэсэн чинь нэг зүүн совин бас нэг ойрхон санагдаад байна л да тий. Танд тэр зүүн совин байдаг уу? Хаяа нэг тийм зүүн совинтой мэдрэмж авч ясна. Зөнгүү бол одоо хүн байгаад яах юм? Хүн байхгүй амтан зөнтэй байхт чинь тийм ээ. Амтд чинь амьд тэсэж үлдэхийн тулд үр хүүхдээ үлдээхийн тулд байгаль зүн буюу тэр байгалийн зүн сэрхүүгээрээ мэдэрчл тэсэж үлдэж амьдрч байж тэ зөнгөө дагаж амтнд зүн байхад хүн битэнд зүн байхгүй гэж ярил одоо энэ шиг мохол мөхөл байхгүй. Тэгэхэр зүн байгаа. Харин зөнгөө буруу тайлдаг. Юм л бол зүн гэж дайраад байдаг. Буруу бүхний зөн гэдэг. Юм болхоо байжхаар л хойно нэг үг хэлж идэг. Энэ дорой байдлууд чи өөрөө зүн гэдэг ойлголтыг дэндүү бууруулад байгаа. Түүнээс биш бүсгүй хүнд тэр дундаа энэ Монголын эмэгтэйчүүд бол асар зүн өндөртэй. Асар зүн өндөртэй. Тийм учраас эмэгтэй хүнийхээ зүн бэлгийг сонссон айл дорддггүй. Эр хүнийхээ алсын харааг дээдлсэн айл хизээч дорддггүй. Тэгэхээр энэ эр хүний алсын хараа эмэгтэй хүний зүн бэлэг хоёр нийлжээж амьдрал өөрөө тэгш дүүрэн тийм ээ нөгөө арга бэлэг тий арга бэлэг гэдэг шиг тэнцэж явдгаа гэдгийг нууц товчоо хэлж эхэлдэг шүү дээ өөрөө хэлж эхэлдэг. Тэгэхээр энийг би ч хэлээд байгаа юм биш тий. Дээд тэнгэрээс заяат төрсөн бүртчон эхнэр гоо марлын хамт тэнгис далаа гитэлж онн мөрний их бурхан халдун уулнаа нутаглаж батцаа юм их нэгэн хөвөнийг төрүүлвэ гэж Монголын нууц товчоо эхэлдэг. Бүртчон гэж ямар чоныг хэлээд байгаа? Ягаад бид чоны үдм юм? Бүртчон гэж юу гэсэн үг юм? Тэгэхээр тэр бүртэн чон буюу ганцаараа явах тэр чонын сонор сэрэмж тэр одоо урд дайрлах тэр одоо аюулыг мэдрэх тэр зүйл бол одоо ямар ч амтантай зүүрлэмгүй тийм хурц байдаг юм байна. Тэгэхээр эр хүн бол өөрөө тийм алсын тэр аюулыг хурж ирж болцшгүй зүйлийг тэр ганцаараа явж байгаа чон мэт тэгж сорвах сэргийг мэдэртгвэ гэж. А тэр гоо марл гэдэг бол тэр марл буг тэр төрлийн амтч ч одоо байгаль зүүн нь өндөр тийм амтд гэж бас бэлэгддэг юм. Дээрэс нэг гоо сайхан сүрлэг. Тэгэхээр Монгол эмэгтэй хүний зүн, бүсгүй хүний зүн, эр хүний сонор дээр амьдрал тогтно гэж нууц давчаа эхэлдэг гэдэг нэг тайлбарыг би уншиж исэн. Энэ тайлбар бол надад нэлээд ортой санагдсан. Ингээд зөнгөө яаж мэдэрдэг вэ одоо? Зарим тохиолдолд зүудэн дэрдэг, зарим тохиолдолд сэтгэлд буудаг штэ тий. Би нөгөө хоол их хөнгөнтэй хүн учраас
монголчууд хэлдэг шиг махаа идээд мангасаа зүудлээд гэж ярьдаг шүү дээ. Тим юм надад болтгоо. Итгэхийнхаа өмнө ихэр идэл илдэв бүсэн юм зүудэлдэг тим байдал надад байдгүй. Хөнгөндөө хаалтаа хүн ухраас илдэв бүсэн юм зүудлээд идэггүй бүх унтдаг. Гэхдээ хаая үүр цүрээр зүуд үзэгдэх тохиолдол би. Тэр бол надад их хил чимээ юм шиг сонсогддог. Зүудлээл сэрэл хэлэхэд тэр яг болох ч байгаа зүйл байдаг гэх жишээтэй. Тэгээ яг хөте өөрөө тэрэндээ их итгээд эргэн тойрныхан тэрэнд нь бас нэрэ голтой илдэх шүү гэдхаар улам ч оноод байгаа ч юм шигтэй. Тэр мэтчлэнгээр бусаж энгийн эгэл хүний адилаар зүн совин надад байна. Гэхдээ би нэх зүн совин гээл тийшээ туйлшраал янзур болог гүйдгүү. Гэхдээ надад бол мэдрэх мэдрэмжүүд байдаг. Тэр хүн бүхэнд байгаа. Амьтанд байхад. Тэгэхээр энэ асуултыг танд тавьж болох юм болов уу? Та ер нь шашин шүтдэг үү? Шүтдэг байл ямар шашин шүтдэг вэ? Альва нэг шашинд бол хитгүн автаагүй өнөөдрийг хүртэл. Гэхдээ хүний хөгжлийн хүн ингээл өөрийнхөө хөгжлийн тухайн цаг үеүүдэд ямар нэгэн зүйлийг хайж эхэлдэг. Тэгэхээр жишээ нь би Японд оюутан байх үедээ бол буддийн шашин, шарын шашны талаар бол маш их одоо уншиж судлахыг хичээдэг байсан. Тэр сургаал ном нь. Ингээд бодохоор шарын шашин бол хүнийг зөв явахын тухайд гэдэг юм уу тийм ээ? Хүний хөгжлийн тухайд ингэж зааж сургадаг, хүн зөв байхын тухайд. За гэтэл тийм зөв. Гэтэл одоо Иесус гэдэг Иесус ягаад тэр номыг ингэж зурц бодлоод тавьсан байдгийг ямар ч учраас тэрийг уншихаар ерөөсө гэр бүл нийгмийн хүн байх тухайд л заасан байдаг тийм. Тэгэхээр энэ бүх гарч байгаа шашин гэдэг нэрийн дор байгаа энэ урсгалууд чинь одоо хэрвээ та зөвийн сонгол дандаа хүний хөгжлийн талаар л сургасан байдаг. Харин энэнд хэд хэр гүн автах уу, автахгүй юу, ямар хэмжээнд барих вэ гэдэг бол энэ хувь хүний асуудал болоо явж тийм ээ л. Ингэж залуу үедээ ч гэдэг юм уу оюутан байх үедээ бол буддийн сургаалуудыг маш их судалдаг, уншдаг байлаа. Одоо бол би монголчуудын уугуул ухаан буюу энэ тэнгэр үзэл, байгалаа хайрлах үзэл, байгальтайгаа нэгдэн уусах вэ гэж юу вэ? Миний судалж байгаа хоол хүнсний макробиотикийн ухаан ч гэсэн байгаль хүн хоёрын зохицохын тухай хуулийг судалдаг. Тэгэхээр би сүүлийн үед юуг илүү их үздэг вэ гэхээр ерөөсөөл байгаль хүн хоёр зохицохын. Энийг л монголчууд чинь тэнгэр ухаан гэж нэрлэдэг байсан. Тэгэхээр би илүү энэ тэнгэр ухаан, эгэл байх ухаан, энгийн ухаан, намайг ивэж байгаа энэ алтан нар мөн үү? Нам өдр бүхэн ингээд цэлмэг сайхан цэлийж байгаа энэ хөх тэнгэр. Намайг ингээд доор цөмрүүлчихгүй төшөөд байгаа энэ сайхан итүүгэн газар ижи. Намаг ингэж сайхан төшөж урам мөгж байгаа миний сайхан анд найз хань төшөг энэ бүхэндээ талархахыг л байгалийн хувь гэж нэрлэдэг. Тэгэхээр би их энгийн юм руугаа хэцүү юм руу явж хүний юм руу явж буцаад өө гэсэн чинь тэр нь Монгол ардын эгэл энгийн ухаан байсан байгаа хэвгүй. Тэгэхээр би шашинд туйлширдгүү. Тэгэхээр монголчууд Монгол ахуйтай амж илүү ойр юм уу? Байгаль дэлхийтэйгээ илүү их шүтэн байрлалтай, илүү ойр те одоо бороо орохыг хүртэл урдчлал цаг нараараа мэдчихдэг бас л ингээд өрмөс ард түмэн те байгаль ихе шүтэж амьдардаг ээж шигээ аав шигээ бурхан шиг ингээд дахиж шүтэж ирдэг. Гэтэл одоо бас ингээд газрын хөвлийг явахад газрын гагнаас олсон тэр газар хөдлөлтийн төсвөрийг хадгалдаг тэр алтыг ухаал бас ингээд айгуу хэцүүл байна л да. Та энэ дээр ямар бодолтой явдаг вэ? Би ингэж боддгоо ийм зүйлүүд дээр энэ зүйлийг хангалттай хүмүүс харж байна. Бас хангалттай хүмүүс ярьж байна. Энэ зүйлийг харж ярьж байгаа хүмүүс үе олноороо байсаар байтал би нэмээд яах вэ? Харин би яах вэ? Гэхдээ нөгөө талаас нь гэрэл гэгээтэй. Гэрэл гэгээг тусгах, гэрэл гэгээг бий болгох, түгээх талаас нь би ажиллая та гэж боддог. Тэгэхээр хэдийгээр баярын дугаар гисэн бид нар нэвтрүүлгээрээ бас одоо тухайн оролцож байгаа зочныхаа ажиллаж байгаа салбар бизнестэй холбоотой тодорхой сэдвийн хүрээнд ярилцдаг бас асуудал шийдэл ирэлхийлдэг юм нэвтрүүлэг байгаа. Тэгээд та бас улсын хурлын сонгуульд нэр дэвшээд явж исэн те төрийн бодлогыг бас атгалцаад төрөөжлөөд ард түмнийхээ төлөөлөл болоод явъя гэд нэр дэвшижсэн хүний хувьд ер нь Монгол улсаа нэг ингэчүүл нэг хөгжсөн дөө нэг ингэчхийн амьсан ингээл нэг тийм бодлоод байдаг л бах тий. Миний амьдралын хувьд хамгийн үнэт хичээл болсон үеийг та асуулаа. Би тэр үеийг
бодвол өөрийнхөө амьдрал тохиолдсон хамгийн үнэт үе гэж хэлэх болно. Тухайн үед би 7.5 сартаа хүл хүнд эмэгтэй байсан. Тэгээд улсын хурлд дэвших сандлыг гэдэг юм уу шийдвэрийг намаасаа сонсоод нилээ хэдэн удаа би татгалцсан бэлэн биш байсан учраас тийм бодолгүй байсан учраас тэгээд бас ингээд судалгаа юм ингэж яваад байна гэд бодит судалгаануудыг бодит байдлыг харж хэдэн удаа танилцсны үндсэн дээр намынхаа томилсон тойрог татсан. Тэр тойрог маань чавхлан гишүүний тойрог байсан. Чавхлан гишүүнтэй өрсөлдсөн. Тэгээд тэр үе ягаад миний амьдралын хувьд чухал вэ гэвэл 7.5 сартай хөл хүнд тэгээд гитсээ таглалцгаад түмний хил аманд туучж яваа эмэгтэй хүн байтугай гэртээ мөрөөрөө байгаа эмэгтэй хүн 5-6 сар хүртлэх гитсээ нуудах шүү дээ. Тэгэхэд баг гитсийг гаргаж ирээ хаг хөвлчил да энэ навсаасан хувцсныхын цаагур гэл сонин сэтгүүлгүй дайрч исэн. Энэ мөгийн гитсийг харъя хэний хүүхэд байж гин гэд ингээд сэтгүүлч нар за тэгэл хин гартаа хөлтөө бичиж болох бүхэн бичиж исэн. Тэрийг бол би маш тайвнар давж чадсандаа маш их хатыг болж авсан гэж боддог. Дээрэс нь энгийн амьдралд өдөр тутам харах боломжгүй олон зүйлийг би тэр үед хөрсөн дээр харж авсан. Байцаа тав хувааж байгаа амьдралыг харсан. Илсэн сахар граммлж байгаа амьдралыг харсан. Далах 8 хуваагаад түүцэн дүртэй 8 хуваагаад авдаг амьдрал донд би 30 хонсон хөл хүндтэй. Тэр үе бол надад харин тэр үедээ би улс орныхаа төлөө би зөв шийдвэр гаргаж би улсын хурлд зөв тэмцэж нэрээ дэвшүүлж явсан юм байна гэж бодсон шүү. Яг тэр үед би бодсон. Тэгээд тэрэд л ерөөсөө ингээд тэр тойргийн хүмүүс ойлдог. Нөгөө Монгол тулхтнараа их үзээд гис юм уу? Энэ нэмэгтэйг тэрүүл юу бодсон мэдэхгүй олон хүн л хурж ирээ ойлаад иддэг гэсэн. Би тэнд нэг л зүйлийг харсан. Арт түмэнчин ухаантай ухаангүй олон янзын хутлаа үнэн бодлогоор ч дутаагүй юм байна. Монголын арт хүмүүс бол хайраар цангацсан юм байна. Хайраар дутцсан юм байна энэ хүмүүс чинь. Хайрлаа чи энэ хүмүүсийг гэдгийг л би хурсан дээр харсан. Үнэхээр би тэр үед хайр түгэж явсан. Би бодлоо өөрчилсөн. Намын мөрийн хөтөлбөр ярмаар гэд ингэ даалгавар өгдөг гэсэн. Яг вэ бүхэл бүтэн улс төрийн том намаас даалгавар авсан учраас ярих юм байна. Гэхдээ би тэрийг нэгт болгоогүй. Би сүулдэ яасан бэ гэхээр зүгээр л уулцсан учирсан хүн бүхэнтэй үнэн байж хайрлсан тэрсэн гарах гарц гаргалгааг нь хилч үхийг зорьсон тэр л тэргээр л дутчихсныг би харсан. Тэгэд баггүй санал авсан тэр чинь 8000 гаруй хүний санал надад тэр хүмүүс ямар муухай хар пиар дунд намайг ямар аимшигтай хүн гэд очиход тэр хүмүүс надаас гэрлийг харж миний амьдралд та тус олооч гэж саналаа өгсөн гэж бодож байна. Тэгэхээр энэ бол маш том хичээл үсэн миний хувьд. Би маш их юмыг ойлгож авсан. Дээрээс нь би хүүгээр бахархдаг. Хүү төрсөн. Би тэр цагийг хүртэл би үзүүлээгүй, эмлэгт нэг ч удаа үзүүлээгүй явсан. Ягаад гэвэл тэр аимшигтай хүүхдийн нүүлээд гитсийг нагалчихье гэж ах үед эмлэгт очоод жирэмсэн гэд хин нэгэнд үзүүлэх зориг зүрх надад байгаагүй. Тийм учраас би сумын төвийн хүүхнээс ч долоондор өөрийгөө эмчийн хяналтанд ч орохгүйгээр би 8 сар болгож исэн байгаа хүүгээ. Тэгээд хүү маань 8 сартаа улсын их хурлын сонгуул төвшсөн ээжтэйгаа. Тэгээд миний хүү одоо ингээд 2 нас хүрэх гэж байна. Хүү маань маш ирэмгий, маш зоригтой, маш түшигтэй. Тэгэхэр л би нөгөө хувь тавилан гэдэг чинь байдаг гэдэг чинь ээж нь тэр үед яаж явж ийлээ, юуг туулж явж ийлээ. Ижил цус, ижил агаар, ижил бодлоор амьсгалсан хүү шүү дээ. Тэгэхэр миний хүү 8 сартаа да улс их орныхоо үнэн байдлыг харж мэдэрч байсан азтай хүү. Сонсож байсан азтай хүү байхгүй юу? Тэгэхэр би хүүгээ магадгүй би ирээдүйн их орныхоо төлөө зүтгэх сайхан ир хүнийг гарах гэж тэнд сонгуульд дэвсэн ч юм бэл үү? Энийгээ би хувь тавилан гэж боддгийн. Түүнээс миний гарсан гараагүй бол тустай асуудал. Ер нь нийгмийн итэх бас нэлээд өндөр болчих залуучууд юм. Тэгэхээр та бас нэлээ нийгмийн итэх өндөртөө бас ингээд сонгуульд нэр дэвшиж явж исэн хүний хувьд Монгол улсынхаа хөгжилд хэр санаа зовдөг вэ? Ер нь ингээл нэг хөгжчөндөө гэсэн танд ямар бодол байдаг вэ? Надад бол Монгол улсын яг энэ улс төрчдөөс гэдэг юм уу? Энэ улсын бодлогыг авч явж байгаа хүмүүсээс бол
гэрэлтгийг өгт мэдрэгдэхгүй байна. Яг энэ бодлогоор, яг энэ хурдаар, яг энэ хандлагаар явал надад бүрхэг санагддаг. Харин ар түмэн өөрөө өөрсдөө гэгэргээд, өөрөө өөрсдөө ямар нэгэн гэрэл гэгээг хайгаад, өөрийгөө хөгжүүлээд, оюун ухаанаа хөгжүүлээд, энэ уламжлалт суурь арга ухаанаараа тэмүүлж байгаа нь харин надад хурдтай санагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр надад бол эсрэг явагдах шиг. Уул нь ингээд яг энэ нэг өөрт хэрэгтэй, яг ингэчүүл болох гээд байна гэд нэг хүмүүс чинь дор бүрнээ юм хайгаад байна да. Яг энэ хандлага үүссэн багтл толгойн зүв болвол удиртаад явах хүний зүв болвол Монгол улсад асуудал байхгүй юм шиг санагдаад байна. Маш сайн удирдахч, сэтгэлдээ л хүн хэрэгтэй юм өнөөдөр. Хувь хүн хүнээ таних боломжийг өгөхгүй шүү дээ. PR энэ мөнгөөл төлчүүл өөрийгөө магтуулдаг. Мөнгөний л төлчих юм бол хүнийг алаад өгдөг. Энэ хэвлэл мэдээллийн хэрэгслийн ёс зүй гэдэг юм чинь өөрөө хүн хүнээ танихад маш том чухал үүрэгтэй байхгүй да. Тэгэхээр хувь хүн хөрхийн анх удаа л тойрогт ирж байгаа хүнийг яаж таних вэ? Яаж мэдэх вэ? Тэр чинь тэгэл мөнгөө төлчүүл гой болгоод харагдуулчих чинь хэвлэл мэдээлэл. Тэгэхээр энэ үг үн цэнэ алдаж одоо үнэн худлаа болж тэ худлаа нь үнэн болж байгаа яг энэ цаг үед яг нэг тийм цаг үе байна да гэсэн мэдрэмж одоо баг хүн болгонд л байна. Би сая 16 оны сонгуул дээр ингэж яриад явлаа. Хүмүүсээ тэр микрофон барьдээ шүү дээ. Микрофон барьчаал. Хүмүүсээ оршихуйн төлөө сонгуул хийя. Хотоодны сонгуулаа зогсооё. Өнөөдөр таны амьдрал хэцүү байж болно. Та талахыг 8, байцааг 5 хувааж гин. Үнэн. Тийм учраас танд 20 сая төгрөг өгсөн хүний төлөө та саналаа өгнө. Өнөөдөр би танд мөнгө өгч чадахгүй. Гэхдээ ирээдүйн таны оршихуйг би хамгаалж чаднаа. Тэгэхээр өнөөдрийн 20 мянгад та оршихуу, эс оршихуугаа худалдаачаад байна. Тэгэхээр хүмүүсээ гэл тэгэхээр манай хитэн хүмүүс хараано. Ийм юм яриад наад хүмүүс ч ойлох. Юу хотоодны сонгуул биш, оршихуун сонгуул юм ийм балаарад. Тэтгүрийн чинь тэтгэв хувь нэмнэ. Хүүхдийн мөнгийг тэгнэ. Таныг ингэж баяжуулна гэж ярилдаг хэр. Миний амнаас гарахгүй юм чинь. Тэгэхээр ч олонсон тохиолдол хаана вэ? Тэгэхээр би тэрний үргэлжлэл болж явах юм бол би шин намын гишүүн байсны хэрэг юу байгаа? Бусдын ярсныг хизээч биелдгүү үлгэрийг би амаараа давтуул одоо хариу хувь тавилан биш үү? Тэгэхээр би тийм ярь чаддгүй байсан. Миний хүл ав их орно гэсэн ирмэгийн сайхан тийм их хүн болно. Тэр дунд ижээтэйгаа 8 сартаа явж исэн хөөштэй. Тэгээ би хүүгийнхаа сүүлийн нэг сарыг бол яг гитсээ ингэж барьж агаад хүүгээсээ уучлахгүйсэн. За ээж нь хүүгээ амраая. Нэг сар чамаг сайхан байлгаад төрүүлээ гэд. Тэгээ хүүтэйгээ их амар амгалан шивгэ айдаал жүгсээ уусараагаад тэгэд би сарын дараа амарчж ийсэн. Тэгээ манай хүү харин гарч ирэхдээ хүмсгэд их зангидсан. Бүр ингээ хүмсгэн зангидаад эхний 3 сар тэгсэн манаа нэг найз их орж ирээд энэ сонгуулийн уурнд гарахгүй байгаа мó да гэжсэн аахгүй юу. Тэгтээ одоо их сайхан инээдэг болсон. Сонгуулийн уурнд гарсан. Манай Сэник телевизийн VIP Talk ярилцлагын нэвтрүүлэг зайсан хэл цогцлбороос та бүхэнд хүрч байна. Тэгэхээр манай энэ удаагийн тусгай дугаарын хүндэт зочноор Монгол Төлөвтний 100 эрхэм болон Монгол Товчоо төслийн санаачлагч, продюсер Анужин оролцож байгаа маа. Ингээд ярилцлага өргөжлүүлээ гэж бодож байна. Тэгэхээр та яг одоо юун дээр төвлөрч ажиллаж байна? Би одоо Монгол Товчоо гэдэг баримтат туур хийж байгаа. Шин багтаа. Энэ төсөл маань 3 хэсгээс бүтдэг. Толгын гурван чулуу гэдэг шиг нийт би 81 дугаар хийх юм. 81 дугаар үндсэн хэсэг нь болохоор яг хийж бүтээж байгаа. Хийх юм хүсэлэнд автаж яваа. Унаж босож яваа залуучуудын түүх. Хоёр дахь хэсэг нь болохоор Монголын төлөө зүрх сэтгэлээ Монгол хүнээс илүү зарцуулж яваа гадаадын иргэдийн талаар хийж байгаа. Гурав дахь нь болохоор өмнөх үеийн гайхамшигтай хүмүүс. Тэгэхээр 3 шижгэнсэн залуугийн түүх яваал нэг хүндэтгэлийн дугаар явж байгаа. Тэгсэн ба баярлаа гэж байгаа байхгүй юу? Та нар маань байгаагүй бол бид юусэн гэлээ гэж. Тэгэхээр хүндэтгэлийн дугаар гэж Монголын түүхэнд аль хэдийн хийх үйлээ бүтээчихсэн. Ингээд нийлээд 81 дугаар болно. Гэхдээ үндсэн хийж бүтээж байгаа залуучуудынхаа нэрийг дэвшүүлээд тэгээ бид нар энэ нүг ашигын төлөө бус тэгээ баримтат киноны хэмжээнд бүтээж байгаа учраас ямар их ажил гэдгийг хүмүүс ойлгож байгаа. Тэгэхээр бид нар нэрийн дэвшүүлээд ер нь бол хүмүүс маань тодорцсон. Тэгээ бид нар одоо гүйцэтгэлийн ажиллаа л хийгээ явж байгаа гэсэн. Үеийнхнийхээ түүхийг бичээ явж байгаагаа би одоо цаг гэж ойлгож байгаа. Тэгэхээр сайхан одоо цагаа хийж чадвал сайхан ирээдүй хүлээж байгаа гэдэг. Гүн итгэж авдаг.
28 жилийн өмнө Монгол улс ингээд шинэ хувьсгалыг хийгээд ардчилсан хувьсгалыг бий болгоо явж исэн. Одоо бид нар юу н ямар хувьсгал хийх ёстой юм бэ гэвэл оюун санааны хувьсгал, оюуны хувьсгалыг хийх ёстой байх гэж би боддог. Тэгэхээр таны бодлоор би юу н таны асуулсан олон асуултыг яг зөвгөл дугаа ачмаар агаад байна. Гэхдээ энэ өөрөө ярилцлагын нэвтрүүлэг учраас би хариулаад байна л да. Би таны асууж байгаа асуулт бүхэнтэй хүндж байгаа сэдв бүхэнтэй сайн хувь би санал нэгдэж байна. Үнэхээр бас надад та сайхан санагдаж байна. Гэрэл гээг хүсэж тэмүүлж тарж явж байгаа надад мэдрэгдэж байна. Тэгэхээр яг би таньд санал нэг байна. Монгол хүмүүс өнөөдөр оюун болоод сэтгэлийн хувьсгал хийх хэрэгтэй. Сэтгэлийн хувьсгал шүү. Нэгнийхээ үнэнд итгэе. Нёгийгэ хайрлаа. Нэг нэгэ ялахха болоё. Нүүр нүдэ харж байгаа худлаа ярихха болоё. Зүгээр л хүн ёсны хүнд байвал цөхөх тэр сайхан чанарыг эргэж төлөвшүүлж нутгшуулахын төлөө хувьсэл хийя гэж. Энэ хувьслыг хийхэд хаал хамгийн их ач холбогдолтой. Хүн ойлгохгүй л дээ. Энэ одоо сэтгэлгээний хувьсгал, сэтгэлийн хувьсгал хийхэд хаал ямар хамаатай, хамгийн их хамаатай. Та ямар хаал идэж байна? Таны оюун санаа тийм л байдаг. Тэгэхээр хоол бол сэтгэлгээний буюу сэтгэлийн хувьсгал хийхин хаалгана. Энэ маргаангүй үнэн зүйл. Тийм учраас л би таны бодож байгаа, миний бодож байгаа, миний найз нарын бодож байгаа гэрэлтэй үеийг авчрахын тулд суурийн бэлтгэх хэрэгтэй. Амгалан, тайван, дөлгөөн, арх уудгуу, агсан тавдгуу хүмүүсийг эхлээд бэлтгэх хэрэгтэй. Ийм учраас л бид хоолны тухай яриад байгаа. Тэгээд энийг боловсруулалтын системтэй л холбоотой олоо явчиж байгаа байхгүй тий. Таны яриад байгаа зүйлийг тэр боловсруулал Вирус боловсрал. Тэгээд Монгол иргэн 60 хэд наслаад дундаж наслаад өгдөг гэд бүр ингээд зарлчих юм Монгол иргэдтэй. Бид нар ч тэрэнд нэг сайхан хүлээж аваад 60 наслаад өгдөг. Үгүй юм аа. Монгол хүмүүс урт наслах бүрэн дүрэн боломжтой. Өвдөхгүй байх боломжтой. Энэ боловсралыг цэцэрлэгт хүүхэд байхаас нь усыг зөв уухаас өөрийнхөө амруу ямар хоолыг яаж найруулж идэх вэ гэдэг энэ боловсролыг л өгөх хэрэгтэй. Ард иргэдээ өвдөхөөс нь өмнө, шаналхаас нь өмнө сайхан хоол хүнс өгдөг. Сэтгэл зүйн хувь тайван амгалан байлгадаг, хайрладаг. Би нэг юмны хайранд байгаад байна гэдэг мэдрэмжийг монголчууд аваагүй хэр удаж байгаа бол аимшигтай шүү. Би тэр сонголт дэвшиж явах тэрийг л мэдэрчсэн гэдэг юм. Хайранд байгаа алтан гэдэг чинь шаал өрөөдөг. Би Солонгос эмнэлэгдэр явж илаа. Тэгсэн чи ёо тэр Солонгосын эмнэлэгдэр явж байгаа тэр хөвгшин настай тэр жирэмсэн хүмүүсийн тойтгор байгаа гэ. Үйлчлүүлдэг юмараа үйлчлүүлээл тэр өндөр эмчилгээний юмнуудыг аваад л 90% бид нар хямдрал яад юм ба шүү дээ одоо хөнгөлж өгд юм ба шүү даатгалаар даатгалын систем нь тийм гэхдээ тэр хүмүүс юм. Гэтэл бид нар яаж юм бараас нүдтэй өвчтөө нэгнийгээ дагуулад гадаадын иргэнгээд өчнөө өндөр төлбөр сонсоод төлбөрөө хаанаас босгох вэ гэдгийг бүлтгэнэ хин хайрлаж байгаа юм бэ бид нарыг. Монгол иргэдүүд өнөөдөр төрөөс яг ингэ тийм нэг юмны хайранд байгаа юм шиг мэдрэмжийг авахыг өнөөдөр шаардах хэрэгтэй. Би чинь Монгол улстай данстай өвдвөл төших, эмчлэх газар бий. Тэр дансанд би намайг өвдсөний дараа өрх хөвгтөд минь өх мөнгө бий гэж бодож амьдмаар юм шүү дээ. Хүч баг. Хүч баг. Бидэнтэй хамт ярилцсан танд баярлалаа. За их баярлалаа. Сайхан урам надад өгсөнд. Тэгээд би дандаа хэлдэг ганц хүн гал болтгоо гэж. Тэгэхээр өөршөх тань төвшөө олон салбарт мөр зэрэгцэн зүтгэж байгаа, ар амьдралаа авч явж байгаа олон гайхамшигтай бүсгүүчүүд Монголын нэгэн байна. Энэ бүх бүсгүүчүүд би биний хайрлах сэтгэл гэдэг имийг өөрлөж тэгээд Монгол эмэгтэй хүн ядаж би бинээ дэмжиэд эмэгтэй хүн эмэгтэй хүнийхээ төлөө цул болоход их юм цэгцэрнэ шүү гэж би хувьдаа бодож явдаг. Сайхныг хараад нүд нь хорсдог. Яаж игээд нэг муу түүх цохоогчхийг оролддог. Энэ нэг бүдүүлэг бурангуй хүн чинь ер нь өөрөөсөө дээшээ ярь чадж байгаа хүн болвол чадталтай л хүний шинж шүү дээ. Банк бусдыг дор байгааг ярьж өөрөөсөө доошо харж байна гэдэг бол өөрөө хөрхий тэр цэгтэл байгаа хүн. Тэгэхээр бусдын сайхныг харж ярина гэдэг бол хүн хүчрэх байгаа шинж. Тэгэхээр ийм олон хүчрэх бүсгүүчүүд мөрөө нэгтгэж нэг нэгнээ хайрлахад бол Монгол орн их л цэгцэрнэ. Тэгээ бүсгүүчүүдээ би бинийгээ сайхан хайрлаарай, дэмнээрэй.
Энэ зүтгэж байгаа бүсгүүчүүдээ ирчүүд нь бас их сайхан хайрлж өөртөө багтааж яваарай л гэдгийг одоо дандаа хэлхийг хүсдэг. Нийгмийн өөрчлөлтийг авчирхад бас өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаа танд баярлалаа. За их сайхан намайг надад урам өглөө үетингийн сэтгүүлч Монголын сайхан эмэгтэй ийм сайхан урам өгсөнд бол туйлын ихээр баярлж байна. Хийж байгаа үйл маань ганц хүн гал болтгүй гэж байгаа шүү дээ. Би ганцаараа гүйж аваад юу ч бүтээж чадахгүй. Тэгэхээр үе үеэ дэмнэж, үе үеэ хайрлаж бид нэг зүйлийн төлөө тал талд тэмцэж явах юм бол тэр том гэрэлтэй гал нэг л өдөр хасна гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол хүн бүр тэмцэх хэрэгтэй байхгүй юу? Надад тохиолдож байгаа өнөөдрийн энэ жижиг зүйл чинь юу ч байхгүй юу? Юу ч биш шүү дээ. Миний ингэж дормжлуулах, миний гэж сүлсэх тэр юу ч биш байхгүй юу? Миний цалин баг байх шүү. Бид нар ирээдүйнхээ төлөө, үр хүүхдийнхээ сайн сайхны төлөө өнөөдөр цоцохгүй, мэтэршгүй явах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр баяр наадмын дугаарч гэсэн зөвхөн баяр наадам дээл хувцас 93 наадмын тухай бид нар ярихыг хичээсэнгүү Анужин гэдэг хүний дотоод сэтгэлийг нээхийг бас тэр хүн улс эх орныхоо төлөө бас юунд санаа зовж юунд нь баярлаж бахархаж явдаг тэгээд улс эх орноо хөгжүүлэхийн тулд бас дотроо юу тээж явдаг талаар таны тэр ажил үйлсийн талаар нэлээд өргөн өрөөнд тантай ярилцлаа. Тэгээд бидний энэ урилгыг хүлээн авч хүндэтгэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За үзэгчдээ манай өнөөдрийн VIP Talk ярилцлагын тусгай дугаарт Монгол төлөвтний 100 эрхэм болон Монгол төвчөө төслийн санаачлагч продюсер Анужин оролцлоо. Жийтэгэн үдсэн тэр жилийн наадам. Цэцэг нар хоёртам бахардсан наадам. Жийтэгэн үдсэн тэр жилийн наадам. Чихэр инээдгэр там билуурсан наадам. Наадамчд энэ зулай дээр нар голлон халуун байсан ч элбэг дээл шиг эжихэн сүдэрт хэрхэд сэрүүхэн дан эмжээхтэй дайлан бан дээлээс мэн даавууны шинхэн өнөр хангалах нь даан сайхан над шиг гоё хүнгүй тэр жилийн наадам нар хурд тэмцсэн тэр жилийн наадам аа.